And so then we start by looking briefly at the mind. Many of you have already been to many teachings and explanations of the mind, but for any new people then it's important that we start with this foundation of what is the mind. За тэгэхээр бидний сэтгэл гэдэг юм юу юм бэ гэдэг тэр талаар одоо ойлгож ухаарах нь маш чухал байх нь байна тийм ээ. Тэгэхээр та нар бас энэ талаар урд нь олонтоо сонсож мэдсэн юм зөндөө байгаа зэ гэж тийм бас зарим шинэ хүмүүс байгаа учраас бидний сэтгэл оюун тийм мэдээлэл ухамсар гэдээ олноо хэлдэг тийм тэрний талаар ярилцъя. So already we've been mentioning quite often, that the mind is the source of happiness and suffering, and the real root of our happiness and peace, genuine, lasting, is in the mind. So what is the mind? We need to ask this question, what is mind? So mind is not so easy actually we cannot demonstrate it, but we can know the mind. We experience with our mind. Everything we know is known by our mind. So we say mind is non-physical. It doesn't have one atom of matter. Yeah? Nevertheless, it exists. It's like a continuum. It has no colour, no shape, no gender, no smell. We can't touch the mind, but we can know with our mind. За тэгээд яриад байгаа үстэй бидний нөгөө огт өөрчлөгдөж хуурдаггүй тэр үрдийн амгалан жаргалан жинхэнэ жаргал гэдэг юм сэтгэлээс үүднэ гэж тийм. Тэрнтэй адилхан бидний зовлон бэрхшээлч гэсэн сэтгэлээс үүднэ гэж. Тэгэхээр тэгвэл тэр сэтгэл гэдэг чи юу юм бэ гэдэг. Тийм асуулт яахааргүй гарч ирж шатаарна да тийм. Тэгэхээр сэтгэлийг яг энэ юм аа гэд одоо харуулж үзүүлж болдоггүй учраас тайлбарлахад жоохон бэрх. Гэхдээ сэтгэлийг сэтгэлээр таньдаг юм аа, өөр сэтгэлээрээ таньж мэддэг юм аа гэж тийм. Тэгэхээр сэтгэлийг бид нар харж чадахгүй нэ тийм ээ, амталж чадахгүй нэ, үнэрлэж чадахгүй нэ, хүрэлцэж чадахгүй нэ тийм ээ. Тийм одоо биетэй зүйл биш байх нэ гэж гэсэн хэдий ч энэ бол байхгүй гэсэн үг бол биш байна тийм ээ. Яагаад гэвэл игшин хорон болгонд бид нар юмыг таньж мэдэж байдаг. Энийг юугаар мэдэж байна вэ гэхээр бид нар сэтгэлээрээ мэдэж байна гэсэн үг тийм. Тэгэхээр нэг игшин хорон болгонд үргэлжлээд байдаг ийм урсгал үргэлжлэл бол бидний сэтгэл байна тийм. So mind and body are clearly two different phenomena. When we say body, we include brain. Why? Because it's obvious our body, our brain, all of the parts have material substance. We can touch, we can feel, we can see. Our physical body is easy to define, unlike the mind. But they have this very close relationship. I mean, right now, in this human form, mind and body are cohabiting, are residing together, but they are different phenomena. Бидний бие махбод болоод сэтгэл хоёрыг бол нэг зүйлээ, нэг ижил зүйлээ гэж хэлэх ямар ч арга байхгүй байна, тийм ээ. Бидний одоо бие сэтгэл хоёр бол нэг зүйл биш гэсэн маш их хоорондоо бие биенээс харилцан хамааралж тийм ээ оршдог байх нь. Тэгэхээр бие гэдэг дотор бол бидний уураг тарих орж байгаа гэдгийг ойлгож байгаа үстэй гэж тийм. Тэгэхээр уураг тарих бие багтаагаад бие махбод гэдэг бол сэтгэл оюунаас ангид тусдаа зүйл байх нь. Гэхдээ одоо бол бид нар энэ хүний биеийн дотор орчихсон бидний сэтгэл байгаа тийм ээ. Тэгэхээр биенээс харилцан хамааралтай оршдог, ойр харилцан хамааралтай оршдог ийм зүйл байна. Хоёр өөр зүйл байна. And then we can say also the mind has like different levels, or there are different consciousnesses. So right now when we are talking about mind, we maybe are referring just to the gross level of mind, the everyday mind, the thinking, emoting kind of mind, planning, remembering. But then we can go down to a subtle level of mind, and then a very subtle level of mind. And I'm not going to go into this in detail in this particular course, but just to know that the very subtle level of your mind abides or cohabits in your heart center, the heart chakra. Дээр нь сэтгэл олон түвшинтэй гэж тийм. Тэгэхээр хамгийн бүдүүн сэтгэл бол бидний одоо өдөр тутам бодож, санаж, сэтгэж тийм юмыг төлөвлөж эсвэл эргэж дурдж санаж байдаг тийм. Өдөр тутам одоо
юмыг таниж мэдэж байдаг. Энэ сэтгэл бол бидний бүтэн хувьтай сэтгэл ахын тий. Түүнээс дараа илүү нарийн хувьтай сэтгэл гэж байдаг. Тэгээд бүр нарийн одоо маш нарийн хувьтай сэтгэл гэж байдаг гэж. Тэгэхээр энэ сэтгэлийн олон янзын энэ хувийн тухай бол бидний энэ удаагийн хичээл бол тийшээ орж ярих зорилготой биш. Зүгээр товчхон төдий дуртахад бол бидний тэр маш нарийн хувьтай сэтгэл гэдэг бол бидний энэ зүрхний хүрдэнд тийм ээ зүрхэнд одоо хүрдэнд оршиж байдаг насан туршид маань тэнд оршиж байдаг ийм сэтгэл байдаг. And then why I mentioned the very subtle level of mind, because this is our true nature. So when we start to talk about, especially anger, like emotions generally, the negative emotions, the delusional states, then they are not mixed. To know this is very important. They are not mixed with the true nature of your mind. They are like, we say, it's like mud or dust, many, many, many layers covering the true nature of our mind, operating in this gross level of mind. But if we clear all of that away, we find this true nature is always there. It's never contaminated. It's covered up, but not mixed, not contaminated, not polluted. Маш нарийн хувьтай сэтгэлийг дуртахын учир нь юу вэ гэхлээр тэр маш нарийн хувьтай сэтгэл бидний нөгөө нэг уг одоо мөн чанарыг ахуулж байдаг байна, тийм ээ. Бидний нөгөө хэрэггүй ариун уг мөн чанар байдаг гэсэн шүү дээ. Тэр маш нарийн хувьтай сэтгэлд уулагдчихдаг байна. Тэгэхээр тэр одоо бидний энэ бүдүүн хувьтай сэтгэл чинь янз бүрээр үнцэл, дээш доош тонслол, хөдлөөл тэ янз бүрийн хөдөлгөөн давтаал ингэж байдаг юм ба шүү дээ, тийм ээ. Уур гэх мэт. Тэгэхээр зэрэг тэр хичнээн бүдүүн хувьтай сэтгэл яаж ч үнцэж байлаа гэсэн тэр маш нарийн хувьтай сэтгэлд хурж үнцүүлдэг юм байна тий. Тэгэхээр тэр маш нарийн хувьтай сэтгэл бол үнцэж тий янз бүрийн хөдөлгөөнд автдаггүй тийм сэтгэл байх юм байна. Тэгэхээр одоо бид нар тэр нарийн одоо өөрийнхөө уг мөн чанарыг хэрэггүй ариуныг нь элдв олон давхарга хэр буртгаар ингээд буртгалчхаад байгаа тэрийгэ таньж мэдэхгүй байгаа болохоос биш тэр уг мөн чанар маань байхгүй гэсэн үг шүү тийм ээ. Үргэлж оршиж байдаг боловч одоо байгаа тэр бидний нөгөө бүрхчихсэн байгаа элдв хэр буртганд дарагдчихсан байна, бүрхэгдчихсэн байна л гэсэн. So as an introduction to mind, in English we use two main words, one to explain the nature, one to explain the function of the mind. So the nature of the true nature of mind is what we call clarity. So it's like the cleanest mirror you can imagine, that whatever comes before it is accurately reflected. It has this ability to accurately reflect any image, whatever comes before. Тэр сэтгэлийн уг мөн чанарыг ярихтаа хоёр зүйлээр одоо сэтгэл гэдэг юмыг хоёр зүйлээр тодорхойлдог юм аа гэж эхнийх нь болохоор өөрөө сэтгэл ямар шин чанартай юм бэ гэдэг. Тэгэхээр сэтгэл бол тодорхой, тунгалаг тодорхой одоо шин чанартай ах. Өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ гэхээр ямар ч одоо зүйл өөрийнх нь урд ирээд туссан тэрийг тов тодорхой тусгаж чаддаг тийм тошиг тунгалаг тодорхой тийм шин чанартай гэж юм. Сэтгэлийн уг шин чанарыг яриад байгаа тийм. And then the function of the mind is to know, and not just to know worldly things. We're talking here about a knowing that is accurate, that is perfect. It has the potential to know everything perfectly as it is. So this is the source of happiness, having this, realizing this mind to know everything perfectly and knowing its clear nature. When we've reached this point, there is no more delusion, there is no more suffering, there is not a trace of negativity. There is only perfection. Тэр сэтгэлийн одоо тодорхойлдог хоёр дахь зүйл нь юу гэхээр сэтгэл юмсыг байгаагаар нь таньж мэдэх ийм үүрэгтэй сэтгэлийн хийдэг юм тэр байна шүү дээ. Юмсыг яг одоо байгаагаар нь таньж мэдэх. Тэгэхээр байгаагаар нь таньж мэднэ гэдэг юу гэсэн үг гэхээр юмс яг жинхнэрээ яаж оршдог юм бэ гэдэг тийм. Түүнийг тодорхой таньж мэднэ гэсэн юмсийн бодит байдлыг таньж мэднэ гэсэн үг байна тийм. Тэгэхээр бидний одоо сэтгэл тодорхой тунгалаг бөгөөд юмсыг бодитоор таньж мэдэх тийм хоёр одоо
сэтгэлийг ингэж тодорхойлдог байх нь шүү дээ энэ хоёроор. Тэгэхээр өөрийнхөө яг тэр уг мөн чанарт нь сэтгэлийнхаа уг мөн чанарыг таних мэдчих юм бол түүндээ уг сэтгэлдээ хүрчих юм бол бид нар тэрнээс цааш зовлон гэж юм байхгүй болох нь шүү дээ. Зовх одоо тэр буртаг сэтгэлд тэр буртаг үгүй болчихлоо зэрэг зовлон гэдэг юм бас арилчих юм тий. Зөвхөн амар амгалан байна гэж тий. Тэгэхээр энэ амар амгалантай байх нь бидний сэтгэлийн уг мөн чанар юм байна. So then another question that might come up in relation to mind is, where did it come from? Who created mind? Especially if we think from a Western point of view, where we've been brought up perhaps with the concept of creator. So Buddha said, mind has always existed. It's not possible to create mind because it has no matter. All right, I'll say that first. Тэгвэл бидэрт энэ бүхнийг сонсоод байхлаар янз бүрийн асуултууд гарах байх л та тийм. Нэг асуулт нь юу гэж болох вэ гэвэл тэгвэл сэтгэл хаанаас гарсан юм бэ? Хаанаас үүдэлтэй юм бэ? Юунаас эхэлсэн юм бэ? Тийм. Хэн бүтээсэн юм бэ гэдэг тийм. Ялангуяа одоо бүтээгч эзэн тэнгэр гэдэг юмд итгэж үнэмшдэг хүмүүс бол яах аргагүй тэгж асууж таарнаад тийм ээ хэн бүтээсэн юм бэ гэж тийм. Тэгэхээр сэтгэлийг бүтээж болохгүй юм тийм. Бүтээгч байхгүй юм. Бас эхлэл гэж байхгүй юм байна гэж. So then this brings in another feature of the mind, that it's a continuum. It's like a river or like a stream passing through time, moment by moment. So it's said that this moment of mind actually has come from the previous moment of mind. And we can go back. We can never find a beginning. We also go forward and we can never find an end. So it's a continuum that is always existing, moment by moment. And what gives rise to this moment of mind, it's important to know, is the previous. It has to be something like this moment. So a physical thing can't make mind. It has to come from something similar to itself. So in this way we say the mind is a continuum. And there are meditations we do, like even in this life, where you take from where you are now and you go back as far as you can remember. Maybe some people remember being a very young child, maybe even baby, if they're very, very good to recall. But you can go back. And even when we go to sleep, mind never stops. And how we know this is we have dreams. We many of us can remember. In the morning we wake up, we had some kind of activity in the mind. It continues. Тэгвэл сэтгэл гэдэг юм нэг юм зогсолтгүй үргэлжилж яадаг ийм урсгал байх нь шүү дээ, тий. Голын урсгалтай зүйрлж болох юм аа тий. Урсаад явж яадаг. Тэр нэг игшнээс нөгөө игшинд ингээд үргэлжилж яадаг тий. Тэгэхээр игшин хорон болгонд л үргэлжилж байгаа юм чинь хойшоогоо бид нар төгсгөл хайж бас болохгүй байна шүү дээ тий. Урагшин ингээд игшнээр урагшин хөөгöd ахлаа эхлэл гэж бас байхгүй юм байна гэж тий. Тэгэхээр бидний энэ сэтгэл гэдэг юм болоод эхлэл үгүй төгсгөл үгүй үргэлжлэл тусгал байх нэ гэж тий. Гэхдээ миний яг одоо энд байгаа энэ игшин хормын сэтгэл бол урдах игшнийхаа сэтгэлээс үүдэлтэй юм байна гэж тий. Танаас үүссэн бэ гэвэл урдах игшнийхаа сэтгэлээс үүдэлтэй юм байна гэж тий. Тэгээд зогсолтгүй ингээд үргэлжлэх тий. Энийг одоо батлах зарим нэгэн бясалгал байдгаа гэж жишээлх юм бол бясалгал цугаа тэгээд одоодоос эхлээд яг өөрийнхөө юу санаж байгаа эд амьдралдаа тий хэдий хүртэл одоо урагшаа санаж болох нь гэдэг ингээд үргэлжлүүлээд тэрийг ажигладаг тийм ээ. За зарим нь янз бүрштэй хүн болгоны сандаг юм тий 2 3 наснасаа 4 5 наснасаа ч тийм үед наснасаа ч тийм тий санаж яадаг тий. Тэрнээс санаж ингээд тэрнээс өмнө амьдрал байхгүй гэж бид нар хэлж чадахгүй үстэй тийм ээ. Тэгээд унтчихлаар бидний сэтгэл одоо зогсчдаг юм уу гэвэл бас тийм биш үү тий. Яг гэвэл унтсан үедээ бид нар зүүдэлдэг. Тэгэхээр тэр сэтгэл байж л шүү дээ тий ажилчил байна гэсэн үг байна. Өглөө осоо бид нар сандаг үстэй өчтөр шин тийм зүүдлээд ийм зүүдлээд тий. Тэгэхээр энэ сэтгэл бол бидний сэтгэл гэдэг юм бол игшин хорон болгонд зогсолтгүй үргэлжилж байдаг юм урсгал байх нэ. And then what we notice, especially for those of us who meditate or have tried to meditate, that when we try to focus on one thing, we actually begin to see how active our mind is, how much is going on in our mind, the contents of our mind, the movement of our mind, all of those thoughts, those memories, those plans, the concepts. So much activity going on in the mind. Have you noticed this? Especially when you try to meditate. Тэгээд ялангуяа бид нэг бясалгал хийх гээд ингээд нэг юмн дээр анхаарлаа тогтоох гээд ингээд оролдоод үзэхлээр зэрэг тий
нөгөө юмн дээрээ тогтох нь битгий хэл ийш тийшээ өсчээд урагш хоош одоо янз бүрийн юм бодод санаад дараа хойчоо төлөвлөөд эсвэл иргэд болсон юмаа дурсаж санаад тогтвортой байхгүй үргэлж сэтгэлд ямар нэг юм болж байгааг ажиглаж анзаардаг үстэй гэж тий. Тэгэхээр бидний сэтгэл гэдэг юм чи цаг завгүй байнга одоо ямар нэг юм болж идэг ийм тэгээ үргэлжилж байдаг ийм зүйл байх нь шүү дээ тий. Have you noticed? Анзаарсан тэрийгээ танаад сэтгэл ямар тогтворгүй байгааг тий. So part of that activity, a part of that movement is emotion. За тэр сэтгэл дотор болж байдаг олон зүйлүүдийн нэг нь сэтгэлийн одоо илтгэх хөтөлбөр байх нэ гэж. Finally getting to the topic. It's a journey. So emotion, when we break down the word motion, is to put something in motion, to put something in action. So when we're experiencing emotion, it's experienced in our mind, we say the mind is moving in a certain way. It's in motion. Хөдөлгөөн гэдэг үгнээс л ойлгомжтой үстэй тий. Сэтгэл тогтоон тайван амгалан биш байна тий. Ямар нэгэн байдлаар хөдөлж гинэ л гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тэр сэтгэлийг хөдөлгөөд идэг юм нь юу юм бэ гэдэг тийшээ орох гэдэг шүү дээ тий. Then, for example, we're focusing on anger in this course. So when we're angry, it doesn't feel like it's just something kind of like mental. It feels like it's something really happening for us, doesn't it? Like it's real, it's really a part of us. I am angry. За бид нар энэ хичээл дээр тэр элдв сэтгэл төрөл бүрөөр хөдөлж яадаг, үнсэж яадаг нэг нь бол уур юм байна, уур хорсол юм байна гэх тэрний талаар тийм нэг тухайлсан одоо тогтсон номын хэл нисванис гэдэг тийм ээ. Тэр нисванисын талаар бид нар ярих гэдэг байна тийм. Тэгэхээр сэтгэл уур төрхөөр өөрөөр хэлбэл би тэр уурандаа автахаар надад маш бодтой юм шиг санагддаг бицтэй гэж те та нарт их санагдав гэж те тэр уур гэдэг юм их бодтой юм байгаад байгаа юм шиг яа харангу тэр юм намайг ингээл эзлээл дийлэл те би тэрэнд нафтаал тэгэл би юу ч хийж би уурлж би ууртай гэж хэлдэг үстэй те. So emotion is just mental energy. It doesn't have any matter. It's conceptual. It's just energy. Does it feel like that when you're angry? Гэтэл үнэн хэрэг дээр уур гэдэг юм чинь зүгээр л нэг ирч хүч төдий юм байна шүү дээ гэж тий. Уурыг харж болохгүй байгаа зү барьж болохгүй зү тий. Зүгээр л сэтгэлд ингэж сэтгэлийг эзэлж байдаг, хөдөлгөж байдаг тийм ирч хүч төдий юм байна шүү дээ гэж тий. Гэтэл яг бид нар айхтар ууралсан үед ууранд авцсан үед тэг санагддаггүй бид нарт. Can you remember a time when you were angry? Ууралж исэн үе санаж болох нь уу гэж яаж ялаа гэдэг. Maybe not. Yes. So it's just mental energy. That's interesting, isn't it? But it comes with so many thoughts. So much physical, physiological effect, mental effect, and often behavioural effect. We want to do certain things when we're angry. Very powerful mental energy, isn't it? Тэр сэтгэлийг эзлээд байгаа тэр одоо ирч хүч маш хүчтэй ирч хүч юм аа гэж уур гэдэг тэр уур хилэн хорсол гэдэг тийм ээ бидний биед нөлөөлчдөг тийм бие махбодод маань яах аргагүй нөлөөлдөг тийм сэтгэл санааг тэр чигээр нь бүр эзлээд аваад нөлөөндөө оруулцдаг тийм ээ тэрийгээ дагаад бидний зан арын шин хүртэл өөрчлөгдчихдөг тийм айхтар хүчтэй ирч хүч байна. And then another true feature of all emotions actually, and especially here, and we're focusing on anger, is it's impermanent. It's not permanent. Тэгэхээр энэ зүгээр л нэг сэтгэл дотор ургаж гарч ирж байдаг ирч хүч төдий юм байна те. Гэтэл бид нар тэрийг болвол яг одоо ингээл уур гэдэг юм баттай байгаа юм шиг бид нар тэгж яахтар нөлөөнд нь ордог байна те. Дээр нь энэ уур гэдэг юм болвол
маш мөнх болсон шинжтэй шүү дээ гэж. Мөнх бас гэдэг нь юу гэсэн үг? Үргэлж өөрчлөгдөж хувирчээд, тийм үү? So imagine the scenario when we're born, and we're born as an angry person. And if it was permanent, we'd always be angry. Always. We'd never be free from anger. But this is not true. Хэрвээ би үнэхээр одоо ууртай хүн байсан юм бол, тэгээ уур өөрчлөгддөггүй байсан юм бол үргэлж л ууртай юм гэсэн үг байна шүү дээ, тийм ээ. Цаг үргэлжид ууртай юм гэсэн үг. Thank goodness. Wouldn't that be dreadful? Ийм байсан бол одоо амар нэцтэй, тийм. So what's really important to remember is that it is impermanent. And because of the impermanence, we can effect great change. This is what actually, this truth of impermanence is what actually enables us to be free from delusions, from all negative emotional states, from all difficulties. If things were permanent, no hope. It's not true. So it's a great hope. Тэгэхээр энэ юм болгон одоо тэрэн дотроо ялангуяа бидний сэтгэлд байгаа энэ янз бүрийн хөдөлгөөнүүд те тэгээд түүнээс үдэж гардаг зовлон бэрхшээл гэдэг болгон мөнх бусын шинжтэй гэдэг бол одоо энийг өөрчилж болно гэсэн үг юм шүү дээ гэж те. Мөнх бус юм чинь үргэлж өөрчлөгдөж хуурж идэм юм чи бид нар энийг өөрчлөөд эрэг сайн болгоод хуургачих болох те. Ийм боломж байна гэсэн үг. So then because we have habits, then what we do is, we have a habit maybe to be angry or to be jealous. Usually we have one or two emotions that we would call our strongest. So then when we have this habit, it's easy for us just to go straight to that particular emotion. And every time we follow it, we identify with it and we follow it. We say, I am angry, and we go for the ride. What's happening is we're actually deepening the imprint. We're strengthening the habit to get angry again and again. Бидэрт гол нь маш их зуршил байдаг байна тийм ээ. Дадал зуршил байгаад байна тийм. Тэгэхээр бид нар хамгийн өөртөө дадал болсон юмдаа л хэлбэрхэн автчихдаг тийм. Тэрнийхээ нөлөөнд амархан орчдөг. Жишээлх юм бол би одоо амархан ууралдаг байлаа гэж үү тийм. Дороо л одоо уурандаа автчихдаг, ууралчдаг байх юм бол тэр дадал зуршил маань надад маш их хүчтэй болчихсон учраас бид нар өөрсдөө юу гэж тэрийг хэлдэг вэ гэхээр би ууртай хүн. Тэгэхээр би өөрийгөө ууртай хүн гэж бодох бүртээ яадаг вэ гэхээр тэр уурынхаа авьяасыг л улам нэмээд байна гэсэн үг байна шүү дээ. Би өөрийгөө ууртай хүн гэж баттгаад байгаа юм чинь амархан уурандаа уурлахад надад бүр л амар хэлбэр болоод уурлах нь амар хэлбэр болох тусмаа би өөрийнхөө тэр уурлах дадал зуршлаа улам аттгаад байна гэсэн үг байна тийм.